За сайн байцгаана уу? Энэ бичлэг тавтан байрал. За бичлэг хийгээгүй үнэхээр удсан байна. Энэ бичлэгт одоо сүүлийн үед яг юу болоод байгаа сонин сайхангаа ярангаа өөрийнхөө өдөр тутмын ийм зуны мейкап хийсэн байгаа. Энэ бичлэгт бол яагаад ойрд бичлэг хийгээгүй ер нь жоохон сонин сайхан ярьсан жоохон чири чари get ready with me хийсэн байгаа. За тэгээд бичлэг рүү орцгаая. За тэгээд өнөөдрийн мэдээж би мейкап хийнгээ ярина. Гэтэ өнөөдрийн мейкап бол миний яг өдөр тутмын хийдэг мейкап байгаа. Миний яг ийм жижигхэн ийм кашлаг тэгээд багснуудаараа л хийж байгаа бодолтойгоо. Өөр дээрээ ялангуяа их цэвэрхэн тийм натурал бодолт их одоо ялангуяа 100 болж байгаа болохоор амар тийм зузаан будах сонирхолгүй байгаад байгаа. Тэгээ нүрэ будангаа бас та нарт сүүлийн үед хэрэгжилж байгаа бүтээгдэхүүнүүдээс үзүүлэе гэж бодсон. Би түрүүн нүрэ агаагаа тосмос түрхсэн байгаа. Тэгээд энэ Pony Effect cushion хэрэгжилж байгаа номер 4 гэсэн байгаа. Энэ cushion-ыг би анх авснаасаа хойш нэг айхтар хэрэглээгүй байж байгаад яг Монголд ирээд айгу cushion сонирхдаг болоод яг тэгвэл Монголд ирсэн чинь миний арьс амар хуурай болоод жирийн крем түрхэхээр жоохон дарзаагаад яг нөгөө крем түрхсэн илүү мэдэгдээд тэгээ би жоохон ийм энэ cushion-ыг айгу хэрэглээд одоо баг ингээд дуусч байна. Тэгээ Монголд энэ Pony cushion ерөөсөө олдохгүй байгаа. Олдвол яг энэ тайн гээд хамгийн бор өнгөнүүд надад яг таардаг байхгүй юу. Би нөгөө нөхөртөөгөө хамт бичлэг хийжээ тэрнээс хойш бичлэг ерөөсөө ороогүй. Ямар ч хэлсэн тэрэн дээр бол би үнэхээр уучлахгүй. Би бол ингэж 2-3 сараар бичлэг хийхгүй бай гэж ерөөсөө төлөвлөөгүй. Яг үнэндээ Монголд амьдрал яг ингээд амар завгүй. Ерөөсөө зав гарч өгөхгүй байгаад байна. За сүүлд бол тэр чинь бүр цагаан сарын өмнө би бичлэг оруулсан. Яг цагаан сараар л амар завгүй байсан. Бараг нөгөө Монголд ч 2 жил цагаан сар болоогүй тэгээд гинт цагаан сар болсон болохоор нэлээд их очих газартай айгүй ингээд явдал ихтэй байсан. Үнэхээр ядарсан. Яг цагаан сарын үеэр бол манай нөхөр бүтээр бараг ядаргаанд орсон баха. Ядах нөгөө манай гэрийнхэн чинь дарханд байдаг. Тэгээд манай нөхрийн гэр бүл болохоор багнуурт байдаг гэдэг ингээд айгүй нааша цаашаа явдал ихтэй. Тэгээд цагаан сар бол тэгж өнгөрсөн. Тэгээд жоохон амраад нэг амьсгаа авч идэл яг Валентин болсон. Валентинараас бүтээрээс нөгөө анх удаа Валентин тэмдэглэж байгаа болохоор бас хөөрхөн тэмдэглэж санаатай. Гэтэ бүтээр амар азтай. Валентинаар яасан гэсэн чинь би нэг матча tea илүү нэг кафе орж үзээгээл бүр бодоол зургийг хараад яваад байсан. Тэгээ орсон чинь тэр нэг онц гой газар биш байгаад тэгээд яг Валентины өдөр одоо ингээд нөгөө ширээ мэрээ захиалаагүй одоо юм олдохгүй дээ гэж бодоод bijсэн чинь нөгөө Bluefin sushi гэдэг сушиний газар ороо за юу ч гэсэн тэгээд ланчаараа суши идэе гэж бодоод орсон чинь тэднийх амар хөөрхөн Валентины нэг юм хосуудын сет мэт гэд юм бэлдсэн. Тэгээд тэр заавал өдөр байсан болохоор нөгөө ширээ мөрөөний захиалга нь бага байсан болохоор бид хоёр амжиж ороо суугаад тэгээд тэр хосын багцын гоё enjoy хийгээд үнэхээр гоёсэн гоё вино минотой бүх юм нь орцсон нэг тийм сет байсан. Бид 3 сарын 1 гээд энэ хажуудлын айлын нохоо бүр манай энэ хажуудлын айлын нохоо ингээ байнга амир өргөлтөө ингээ гасалж идэг байнга уяатай. За тэгээ юу ярьж байлаа? 3 сарын 1 гэхэд бид хоёр нөгөө хотод байсан байрнаасаа гарах шаардлагатай болоод 3 сарын 1 гээд дарханд ирсэн байх хэвээр тэгээд 2 сарын сүүлээр бол бүр ингээд гэрээ нүүлгээд ингээд дархан руу авч явах юмаа бэлдээд ингээд амар завгүй бүр ингээд хитэн тийшээ ингээд ингэсэн байсан. Тэгээ 3 сард бид хоёр дарханд ирээд ер нь бүтэн сар бараг байсан. Одоо бас 4 сар дахиад 5 сар хүртэл ер нь дарханд байх хэвээр тийм төлөвлөгөөтэй байгаа. 5 сараас хойш бүр ингээд зогсолтгүй бүр амар busy яаж хийж байгаа л ингээд бид хоёр ямар ч төлөвлөгөө хийгээгүй байхад яаж хийж байгаа л төлөвлөгөө гарч ирээл. За би ямар ч гэсэн үсээ жоох юм улаан дүү бор өнгөөр будцсан. Тийм болохоор хөмсгөний үс маань жоохон арай өөр байгаад байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгвэл би нэг айгүй бараа өстэй байсараад сурцсан. Би тэгээ зуны үед жоох юм цайвар шоколадын бор өнгөнд айгу дуртай. За тэгээд мэдээж одоо дарханд ингээд би нэг 2 дүүгээ харах гад ингээд ирсэн байгаа. Тэгээд
ээж байхгүй хооронд хоёр дүүгээ хараад үнэхээр нөө хоёр хүүхдийн хичээл номтой зууралдаад яж захтай Монголд ч энэ хичээлийнх нь одоо энэ програм нь яасан ч хүндий манай хоёр дүү чинь нөө Монгол хэл сайн мэдэхгүй ирсэн. Монгол хэл сурах гад ирсэн. Тэр хоёр чинь бас хөөхөн struggle хийн хичээл намаа жоохон ойлгохгүй. Гэтэ айгүй мундаг монголоор айгүй мундаг ярьдаг болсон. Айгүй мундаг ойлгодог болсон. Одоо ингээ ер нь намраас буцах төгсөж байгаа. Миний хөмсөг жоохон тод болчихгүй юу? Яриандаа болоод хөмсгөө за яах вэ? Тэгж жагаад бүгд янзлнаа. Манай баг дүү чинь одоо 1-р анги. Тэгээд нөгөө банд нь болохоор 4-р анги. Тэгээд 4-р ангийн хичээл ном, 1-р ангийн хичээл ном нөгөө аль алын хичээл номыг хийлгэн тэгэл хоол унд хийн. Ер нь нэг тиймэрхүү л гэрээ эзэгтэй маягийн ажил хийгээл. Тэгээд дарханд бас нөгөө бичлэг хийх мэдээж одоо завгүй байсан ч гэсэн бас хүн чинь нөгөө зүгээр суугаад байж чадахгүй. Бичлэг хийх бол айгүйх нөгөө монтаж дээр айгүй цаг ордог. Тэгээ би бас зүгээр ахгүй подкаст эхлүүлсэн байгаа. Подкаст ер нь яаж эхэлсэн бэ гэд та нарт бас би тэрийг хэлье гэж утсан юм. Миний бичлэгийг үздэг хүмүүс байл бас хэрвээ бичлэг гарахгүй байсан ч гэсэн 7 хоног болгон подкаст маань гарч байгаа. Apple Podcast, Spotify энтрээр тэгээ Samsung Podcast дээр байгаа. Тэгээд би аль дээр хэдэн жилийн өмнөөс л подкаст хийгээд бүр Америкт байхдаа бүр боддог байсан. Тэгээд Америкт яг ингээ подкаст хийх гэхээр айгүй гоё юм нээлттэй, чөлөөтэй, гоё open ингээд ярьдаг хүн айгүй олдоход хэцүү юм лээ. Тэгээ бас ингээд юу гэмдэ би бинийгээ сайн мэддэг одоо найзууд гэхүү тийм хүмүүс байхгүй бол бас нөгөө яриа нийлэхгүй ч юм эсвэл vibe нийлэхгүй байх магадлал өндөртэй. Тэгээд зарим хүмүүс нь подкаст одоо хийя гэсэн ч гэсэн зарим одоо юуны талаар ярихгүй ч юм одоо юу гэдэг бэлгийн харьцаа ч юм уу жоох юм хувийн юмнуудаа би ярмааргүй ч гэдэм үү нэг юм хэл хязгаартай. Тэгэхээр подкаст ч угаасаа тийм гоё хөгжил одоо сонирхолтой болдгоо. Тэгээ би өмнө нь бас хүмүүс цуглуулах гэж үзээд подкаст хийгээд үзсэн. Тэгээ би чадаагүй. Тэгээд байжсэн чинь би дарханд байжсэн чинь манай Америкт идэг нэг найз айл олон жилийн өмнө найз подкаст ингээд хийж байгаамаа. Ингээд бит хоёр байна. Чи нийлээд гуруулаа ингээд хийя. Чамайг одоо юу гэдэг арай гоё open одоо юу гэдэг ярилцах байх энэ төр гэж бодоод гээд тэгээ би шууд окей шууд хийж үзье гурлаа ингэж хийгээд угаасаа санаа нийт угаасаа өмнө нь таньдаг байсан хүмүүс болохоор айгаа easy тэгж танилцаж манилцаад ах шаардлага байхгүй байсан. Тэгээ шууд ингээд бүх юм амар easy болоод одоо юу гэдэг айгуугай санаа нийлээл окей подкастаа хий гэж шууд эхний эпизод айгүй хурдан ингээд процесс бол айгүй хурдан явагдсан. Тэгээд аль хэзээний 3 эпизод гарсан байгаа. Тэгээ хэрвээ та нар хүсвэл сонсож болно. Хичээл номдоо явахдаа би сүүлийн үед айгүйх нөгөө подкаст сонсдог болсон. Яагаад гэвэл ер нь гэрийн эзэгтэйчүүд айгүй тийм байд юм байна. Тэгээд ингээд гэрийн ажиллаа хийнгээ бас давхар ингээд нэг юм сонсох одоо нэг тийм би бол айгүй тийм чимээгүй орчинд байж чаддгүй. Ингээд заавал нэг одоо юу гэдэг миний ард одоо ингээ хөгжим явах ч юм уу эсвэл зурагтаар ингээ хүн ингээд би тэрийг ингээд сонсохгүй ч гэсэн зарим нь сонсоо зарим нь ингээд одоо гаргаад ч юм уу ингээд байж идэг. Тэгээд надтай адилхан тийм хүмүүс байвал манай подкастыг дэмжээрэй. Манай подкастын нэр нээлттэй цонх гэдээ байгаа. Instagram нь бас байгаа. Тэгээд хэрвээ яг Spotify, Apple-аас хайхаар бол нээлттэй цонх гэдэг кириллээр бичвэл олдно. Тэрнээс яг нээлттэй цонх юм. Эсвэл миний Instagram-аар ороод би угаасаа шинэ эпизод орох болгонд шууд линкийн тавиад ингэчдэг. Тэгэхээр хүссэн платформоосоо та нар сонсож болно. Бид нар нөгөө анх удаа подкаст хийгээд жоохон туршилтын маягтай явагдаж байгаа учраас одоохондоо жоохон нөгөө дүрстэй подкаст хийж амжаагүй байгаа. Гэхдээ яваандаа гоё YouTube дээр подкастуудаа тавина гэсэн байгаа. Дүрсгүй байсан ч гэсэн подкаст тавьж магадгүй. Гэхдээ ер нь ютубер хүн юм үзэж байгаа жоохон дүрстэй үзэх гэдэг гэж би ер нь боддог. Гэхдээ та нар надад санаа оноо хэлээрээ зүгээр дүрсгүй зүгээр дан аудио тавьсан ч гэсэн та нар стил сонирхох уу? Магадгүй нөгөө Spotify ч юм уу, Apple Podcast энэ төр байхгүй тийм юм руу орж мэддэггүй хүмүүс байвал шууд YouTube руу ороод үзэх нь бас илүү амар байж магадгүй. Нүрэ будахтаа сүүлийн үед айгүй нэг өөр одоо техник хэрэглээд байгаа. Пудр ингээд тавихаар хүмүүс барзаагаад байдаг штэ. Тэгээ ялангуяа нүдний доотл ингээд хөхрөх ч юм уу ингээ хагарах ч юм уу энэ хавар хагараад идэг тэр асуудлыг айгүй гой шийдэж өгдөг санагдсан. Ямар ч хамаагүй энэ пудр аваад өнгөхгүй нунтаг байх шаардлагатай.
За тэгээд ийм одоо хуурай ямар ч юм чиг байхгүй юм одоо порлон гэх юм уу. Таган дээр байгаагаас нь ч юм уу нэлээд ихийг авна. Порлон дээр айл болохгүй жигтгэн тавихыг хичээгээд. Тэнгүүтээ шууд ямар ч одоо энэ өрчлөө байхгүй энэ хэсэг дээрээ ингээд цааш нь арьс руугаа ингээд түлхэж өгөх. Окей. Ер нь будгаа гой удаан тогтоё, пудрыг гой харагдуулъя гэж бодож байгаа бол ингээд айгүй харахад айгүй их пудр тавьж байгаа юм шиг мөртлөө арьс руугаа ингээд цааш нь ингээд чигжиж өгж байгаа болохоор маш гоё удаан тогтдог. Тэгээд будаг гоё хагардаггүй. Тэгээд яг одоо энэ будаг их арилдаг, хагардаг гэсгээрээ илүү их пудр ингээд тавиад нэг ингээд 5 минут ч юм уу 10 минут ингээд пудрээ байлгана. Өмнө нь би нөгөө чигтэй спонжоор ингээд тавьдаг байсан нүдний доор энэ хаваар. Тэгээд нөгөө чигтэй пудр тавихаар жоохон будаг анханасаа жоохон удаан тогтохгүй ч юм уу жоохон хагарах магадлалтай. Ингээд хуурай пудрыг шууд ингэж тавихаар одоо яг тийм будаг илүү нөгөө гоё төгжиж өгж байгаа юм шиг надад санагддаг. Ялангуяа начиг одоо тослогч юм уу энэ гол хаваараа ингээд тослогддог хүмүүс байвал яг энэ техникийг яг энэ дух энэ хаваараа ингэж хэрэглэвэл. За би нөгөө хотод байгаа чим наманда өмсгөнийхөө ваксыг үлдээсэн юм шиг байна. Тэгээд энэ барааны савнгаар зүгээр ийм жоохон чиг энэ багсаа жоохон чиглэж агаад савнгаар ингэсэн байгаа. Хатуу савнгаар. Тэгээд энэнгээр хальт өнөөдөртөө ингэчээ. Тэгэхгүй бол би бол хөмсгний нөгөө савн байгаа ах гэж утсан чинь тэгвэл мартаад ирсэн юм шиг байна уу. Тэгээд би бичлэг хийж эхлэхэд ерөөсөө нар гараагүй байсан чинь гинт амарсан нар гарчих юм. За би ямар ч гэсэн бронзер бол энэ Body Bronzer өдөр тутамдаа хэрэгэлдэг байгаа. Энэ бронзер бол үнэхээр та нар харж байгаа намайг ямар хэрэгэлдэг. Нөгөө маш натурал, ерөөсөө тийм одоо хэртэй мэртэй юм шиг харагддггүй. Яг миний өөрийн өнгнөөс нэг ганц хоёр өнгөл dark учраас нэг тийм амар одоо сүдэр тавьсан хиймэл ч юм уу тийм харагддггүй. Тэгээ энийг бас би нүдний тэн, хамарны сүдэр болгоод хэрэгэлждэг байгаа. За надаар өөр сонин сайхан гэвэл ямар ч гэсэн сая би нэг хотод нэг 2-7 онд бараг 10 хонцод ирсэн үү. Нэг зураг авалт хальт. Удахгүй нэг 5 сараас нэг шинэ реклам гарна. Тэр рекламын дээр бас би нүүр бодол хийсэн байгаа. Ер нь ингээд сүүлийн үед энэ хавар болоод энэ жоохон ядралттай байгаа. Та нар бас тэгж гин үү? Амар ядарч гин. Тэгээ би өчигдөр бас нөгөө хотод чагсаалт талбай дээр хүмүүс чагсаж мэгсээд бас юм болсон юм шиг лээ. Би дарханд байсан учраас үнэхээр тиймэрхүү юмд оролцож чадсангүй. За тэгээ манай подкастыг бас сонирхоод сонсвол манай хоёр найзын талаар та нар хэрэг нөгөө мэдгүй хүмүүс байвал айл анх тэр хоёр бид гурлаа нөгөө Америкт оюутан багтаа танилцчихсан. Тэгээд би бас сургууль сурж ирсэн. Тэр хоёроос Монголоос ирсэн сургууль сурж ирсэн. Тэгээд айгүй шинэ жилээр айгүй гоё одоо ивент зохиогоод хийдэг. Айгүй тийм итэвхтэй тийм залуучууд байгаа. Хоёр эмэгтэй, нэг эрэгтэй тэгээд хосттэй. Манай эрэгтэй хост болохоор Монголд Улаанбаатарт би болохоор яхаа дарханд тэр үед байсан. Тэгээд Азаа гэдэг нөгөө хост маань болохоор Денверт байдаг. Ийм гурлаа ингээд яг онлайнаар уулзаж 7 хоног болго яг подкастаа яг сууж хийдэг байгаа. Тэгээд та нар бас хэрвээ сонирхож байвал манай нээлттэй цонх подкаст гэдэг Instagram байгаа. Тэр Instagram би линкийг тавьчих. Би бас подкастынхаа линкийг бүгдийг нь доор тавьчих. Та нар сонирхоод үзээрэй. Тэгээд Spotify, Apple дээр яг нөгөө манай нээлттэй цонх гэдэг юу профайл дээр нь юм чек дарах юм эсвэл follow гэдэг дагах юм бол дараа нь нөгөө шинэ эпизод орох болгонд заавал нөгөө хайгаад дах шаардлагагүй шууд та нарт мэдэгдэл очдог байгаа, notification орчдөг. За надаар бол нэг тиймэрхүү сонин сайхантай дарханд ирээд бас байнга бас айгүй хэмлэг домдог бас нөгөө амралт миний би бас айгүй тийм жоохон ядаргаанд орсон юм шиг нэг тийм байгаадсан. Тэгвэл би нөгөө шөнөөр Америкийн цагаар ажил хийдэг учраас айгүй нойр муутай байдаг. Тэгэхээр эмнэлэг домлого их
орж ийн, эмэгтэйчүүдийн имлэг инээ тэрэ янз янзын юм хийж ийн. Тэгээд ер нь Монгол ахаар айгу амьдрал айгу busy. Нэг л мэдхэд ингээд 4 сар. 4 сар найл хизээний баг талдаа орсон чих шиг тий. Дарханд нэг гоё юм нь ямар ч нөгөө төгжрээ авахгүй. Тэгэхээр юмнууд нь амар ойрхон. Тэгэхээр ингээд лиш тийшээ явхад бол нэг үсрээл 5 минут болол нэг газар чинь 5 минут болол нэг газар чинь ингээд айгүй олон юм зэрэг ингээд амжуулж болдог. Сүүлийн үед миний нүүр ингээд айхтар том юм гарахаа болцсон. Ер нь Монгол төрснөөс хойш нэг тийм том юм гарахгүй. Одоо сүүлдээ нөгөө жижиг юмнууд нь ч гэсэн нэг гарахаа болцсон бараг л байхгүй шахуу. Гэтэ хаяа жоохон ядархаар гардаг л да. Гэтэ өмнөхөө одод бүр хамаагүй дээр жижиг нөгөө юм барзаагаад байдаг юмнууд нь бас ингээд алга болсон. Хэрвээ миний яаж одоо нүрээ одоо арчилж байгаа вэ? Юу хэрэгэлдэг вэ? Үрсэлтэй батгаа яаж алга болгосон бэ гэдэг талаар бас бичлэг хийлгэмээр байвал энэ бичлэгэн дээр лайк дараад мэдээж коммент үлдээгээрэй. Та нарын мэдээж үзхийг хүссэн контентийг л би гаргахыг хичээнэ. За надаа яг одоо байгаа контур нь Maybelline-ийн бор ийм контур байна. Өнөөдөр бол би нэг нүрээ будаад нэг явах газар байхгүй. Уусаа гэрээсээ гарахгүй. Өнөөдөр хагасаа өдөр болохоор тэр цаг гаргаад нэг бичлэг хий. Ямар ч байсан буцаад ер нь багхан ч гэсэн бичлэг гаргаж яахгүй бол одоо та нар бол намайг жоохон мартчих хаа. Би нэр мартснаас бас нэг юм энэ Америкаас авчирсан. Тэгээ одоо л хэрэглэж амжаагүй энэ Lux Skin гэдэг энэ IPL үсний үс лазерддаг гэртээ хэрэгэлдэг юм лазер гэд би нэг ингээд авчирчаад ерөөсө хэрэглэх зав гарахгүй тэгээ би хэрэглэхээрээ яг нөгөө одоо first impression гэд бичлэг хийн гэд бүр ингээд хадгалаад байгаа. Тэгээ та нар хэрвээ сонирхч байвал би дараагийн бичлэг энийг хэрэглэж үзэж болох юм. Би анх удаа нөгөө гэртээ хэрэгэлдэг энэ хэрэглэж чинь. Тэгээ мэрэгжлийн яг лазер байдаг штэ. Яг ингээд очиод юм салон дээр очиод хийлэгдэг. Тэрийг бол би нэлээ хэдэн удаа хийлгээд тэгээ овоо үр дүнтэй үс маань хамаагүй багасаад бүр шингэрээд одоо тэгтээ миний ингээд үс би тэр Америкт чинь бараг 9 удаа явлаа. Бараг жилийн турш ингээд лазер хийлгэсэн. Тэгээд тэр чинь нөгөө дандаа 2 сард нэг ч юм уу сардаа нэг хийдэг болохоор ингээд амар удаан хугацаанд хийдэг. Тэгээд хийгээд ер нь бол миний үс бүр 90% ингээд байхгүй болсон. Би тэгээд суг бикини тэгээд энэ шилднийхаа үсийг лазертуулсан. Тэгээд ер нь бол хамгийн их миний ер нь үс ургадаг газрууд бол тэр. Гэтэ би тийм амар их үстэй зүгээр айгу тийм том ширхэгтэй юм уу тийм байсан. Тэгээд өмнө нь дандаа ваксддаг гэж хагаад ваксдгаар нөгөө ийм юм гараад идэв штэ. Үс нь ингээд дахиад ургахтаа. Тэгээд яаж яхад арьс амар эмзэг болоод байгаа юм шиг санагдаад. Тэгээд үс нь ургахаараа ингээд нөгөө арьсан дотроо ургаж мургаад ингээд байгаа юм шиг санагдаад. Тэгээд би яг Америкт тахта тэр лазер хийлгэжсэн. Тэгээд хийлгэж явах дундаа явц дунд нь би Монголд ирэх болоод. Тэгээд би нөгөө ингээд үсээ ургуулад ингэхлээр бараг нэг юм ер нь бол 10% үлдсэн байгаа хгүй юу? Амар шингэрсэн ч гэсэн. Тэгээд та нар бас IPL энэ гэртээ хэрэгэлдэг лазер сонирхож байвал би бас тусад нь бичлэг хийж өгч бас болно. За би гэдэг хүн чинь бүр сормосны ч будаг авчираагүй юм шиг байна. За ямар ч байсан би энэ Face Shopping Pro Eyelash in long энэ мэл миний хамгийн дуртай гоё натурал сормос байгаа. Ер нь хүмүүс гоё натурал эсвэл одоо яг өөрийн юм шиг сормостой харагддаг гэвэл яг энэ айгу тийм хөөрхөн харагддаг. Гэтэ яг сормос ингээд наацсан мөртлөө наагаагүй ч юм шиг тэг ойртой харахаар ингээд бараг харагдахгүй. Гэтэл камеран дээр ч гэсэн нүдийг айгу гоё тийм цэвэрхэн харагддаг. За та нарт харагдаж байна уу яг одоо камеран дээр тийм амар одоо сормос зүүцэн юм шиг харагдахгүй байгаа ч гэсэн одоо яг амьдрал дээр бол ингээд айгу тийм хөөрхөн өдөр тутмын гоё юм цоглог харагддаг. Тэгэхгүй заримдаа ингээд одоо юу гэдэг би ингээд байнга амар юм хүнд сормос ч юм уу ингээд зүгээд ах тийм бас сонирхол байхгүй хаяа юм гоё хөнгөн. Тэгээ нөгөө юм хөнгөн учраас ерөөсөө хатгаад байхгүй би энийг тэгээд ингэж хайчилж maaшлахгүй шууд миний нүдэнд ер нь бол таарчдаг. Ер нь бол айгуу цэвэрхэн харагддаг.
хүн ерөөсөө тийм хиймэл одоо сармууц зүүцэн байна гэж нэг харахааргүй. Би ер нь бол дандаа яг өдөр тутамдаа л ийм уруул өнгөлөгч ялангуяа хаврын илрэлд уруул амар хуурашаад байгаа учраас жоохон ийм өнгөтэй глосс хэрэглэх туфта. За би бас үсээ ингээд тайруулсан байгаа. Тэгээд миний яг тайралт бас надад яг таалагдахгүй байгаа. Гэтэ таалагдаад байгаа юм шиг таалагдахгүй байгаа юм шиг яг тэгтээ миний хүссэн тайралт яг биш юм шиг. Тэгээ энэ ингээд уртлын ингээд нөгөө үс гаргая гэсэн чинь ийм амар сонин. Тэгээд ямар ч юм уусгалт байхгүй. Нэг ийм амар юм огцом одоо юу гэдэг ингээд тэгшээ ингээд явсан шууд ийшээгээ ууссан ийм юм байхгүй нэг ийм. Ер нь мэдгүй би жоохон өснийхээ жоохон учрыг ерөөс олохгүй байгаа. Ямар ч гэсэн өнгө нь бол надад амар таалагдж байгаа. Би угаасаа энэ өнгөөр өмнө нь будаж исэн. Тэгээд инстаграмаар бас нөгөө миний үсийг манай нөхөр будсан байхгүй юу. Тэгээд би инстаграмаар будаж яхад нь та нарт яг процессыг ингээд тайлт харуулсан. Энэ Face Shopping Choco Brown гэдэг өнгө байгаа. Та нар Face Shopping яг дэлгүүр юм уу эсвэл ихтлгүүр орох ч юм уу тиймэрхүү газруудаар бол байгаа. Би ихтлгүүрийн тэр нөгөө Фантамынх нь салбараас авсан. Тэгээ ер нь бол энэ Face Shopping буудаг надад айгүйх таалагддаг. Яг нөгөө өөрийн мэддэг өнгө болохоор тэггүй ингээд салонд очихоор ингээд ёо манай энэ өнгө дууссан эсвэл ингээд өсчнэн цаанаасаа ингээд өөрийнхөө яг хүссэн өнгийг илүү түлхээд байгаа юм шиг надад санагддаг. Ийм саарл, ийм шаргал, ногоон саарлаар будмод гоё штэ хүмүүс амар тийм өнгөөр будуулдаг мөдөд. Тэгмүүд миний ярьсан дээр ийм шаргал, ногоон саарл үс гэхээр би бүр юу вэ? Би ч өөрөө амар шар тэгснэ шар үстэй харж юм like. Мэдгээ надад л амар тийм сонин санагцсан. Тэгээ би яг юм өөрөө сонгоод ийм улаанаар бутцсан. За ямар ч гэсэн өнөөдрийн будалд нэг иймэрхүү байлаа. Мэдээж гоё хөнгөн юм цэвэрхэн будал өдөр тутмынхаа будалдыг хийнгээ. Та нартайгаа ерөн сүүлийн үед сонир сайхан юу вэ? Бүгдийн л ярих гэсэн бүхэмээ л ярьсан гэж бодож гин. Тэгээд дараагийн бичлэг маань мэдээж ингэж амар удаж гарахгүй байх. Би аль болох чадлаараа дараа 7 хоногоос дахиад шинэ бичлэг гаргах болно. Тэгээд энэ бичлэгийг үзсэн та нартаа маш их баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр уулзъя. Bye.